бол одоо Баянзүрх дүүргчүүдийн хувьд нэгэн баяртай үйл явдал болж байна. За тэр нь бол өнөөдөр Баянзүрх дүүргийн соёлын төв шинэ байрны нэгт болж байгаа юм а. За энэ хүү шинэ байр нь бол 500 хүний суудалд бүхий, за номын сан, үзүүрийн танхим, за кино проектор, за хөгжмийн бол одоо сүүлийн шинэ тоног төхөөрөмж тоноглогдсон соёлын төв ийм хүү одоо үүд хаалга нээлээ. За ингэснээр бол Баянзүрх дүүргийн одоо иргэдийн хувьд бол одоо үзүүр үйлчлэгээ үзэх, номын сангаар үйлчлүүлэх юм танхимтай болж байгаа юм байна. Баянзүрх дүүргийн соёлын орчны дэргэд хүүхэд залуучуудын аяас чадрыг нээн илрүүлэх, хөгжүүлэх зорилготой дуу бүжгийн хөгжмийн төрлөөр хичээлдэг. Дуу бүжгийн их Монгол хамтлагийн дугуйлан 11 дахь жилдээ мөн хичээлж байгаа юм байна. Соёлын төвийн шинэ байртаа босноор дүүргийн авиаслаг багчууд номын сан дуу бүжгийн дугуйлан гар хичээлэх боломж ийм хүү бүрдэжээ. За, урлаг соёлын ууган гал голомт 1924 онд баригдсан ойрох цагийн товч төв хэмээх зохиолоор эхэлсэн байдгийг 100 оны суудалтай улаан гэр улаан болон сүлдээ үлгэр жишээ хөлөө болсон дараагийн барилга нь 1958-аас 62 онд баригдсан дараагийн барилга одоо 2011 онд төсвөн батлагдж 2013 оноос 2014 онд 4 тэрбум 800 сая төгрөгийн өртөгтэйгээр энэ сайхан ордон маань өнөөдөр баригдж байна. Баянзүрх дүүргийн хороодын ардын авиасны дунд урлагийн наадам, ардын богиндууны наадам, сургуулийн сурагчдын дунд нарны инээд эстрадын дууны уралдаан, ардын бүжгийн тэмцээн ихтэйд сургуулиудын дунд дивжээ тэмцээн зэргийг төрөл бүрийн уралдаан тэмцээнийг Баянзүрх дүүргийн соёлын орноос дүүргүүдийн иргэд хүүхэд багчуудын дунд тогтмол зохион байгуулдаг байна. За, энэхүү соёлын төв маань за 4000 гаруй метр квадрат бүхий одоо байгууламж болсон. За, нийслэлийн хөрөнгө оруулалтаар 4.8 тэрбум төгрөний хөрөнгө зарсан ийм одоо төсөл архинжаа болсон. За, энэ Жанжины клуб маань 90 жилийн түүхтэй. За, ялангуяа Улаанбаатар хотын зүүн одоо дүүрэг. За, энэ дүүргийнхаа одоо соёлын үйлчлэгээг үзүүлэх хамгийн төв цэгн юм аа. Нэмэлт мэдээлэл дуулахад Жанжин клуб буюу Баянзүрх дүүргийн соёлын төв нь шилдэг соёлын төвөр 2 удаа шалгарч байсан байна. 90 жилийн түүхийг сөхвөөс Монгол улсын ардын жүжигчин хөгжимчин Иштуулам Ичүүн Хорло, гавьяч жүжигчин Хант Сүрэн Шаравдоо, Сийлэг Маа Уран Чимэг зэрэг алдар цутангууд энэхүү соёлын төвөөс төрөн гарчээ.